Таны энэ өдрийн амрыг эрье. Монгол улсын зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн 3 дугаар бүлгийн зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны оролцогч 3-1 дүгээр зүйл холбогдогч 2. Холбогдогч дараах эрхтэй 2-1 ямар зөрчилд холбогдсон шалгагдаж байгааг мэдэх 2-2 өөрийгөө өмгөөлөх хууль зүйн туслалцаа авах 2-3. Их хэлээрээ эсвэл сайн мэдэх хэлээрээ мэдүүлэг өгөх орчуулагч хэлмэрч авах 2-4. Охирогчийн гомдолтой танилцж тайлбар гаргах 2-5. Зөрчил шалгах тодорхой ажиллагаа явуулах хүсэлт гаргах 2-6. Эрх бүхий албан тушаалтан хэрэг бүртгэлтийг удирдах албан тушаалтан прокурорын үйл ажиллагаа шийдвэр шүүхийн шийдвэрт гомдол гаргах 2-7. Өөрийн эсвэл хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгчийн хүсэлтийн дагуу хийгдэж байгаа зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд биечлэн оролцох, уг ажиллагааны тэмдэглэлтэд танилцах, түүнд засвар оруулах хүсэлт гаргах 2-8. Нотлох баримт шалгуулах тухай хүсэлт гаргах, нотлох баримт гаргаж өгөх 2-9 зөрчлийн хэрэгтэй танилцах 2-10 хуульд заасан бусад 3. Холбогдогч дараах үүрэгтэй 3-1 шүүх, прокурор эрх бүхий албан тушаалтны дуудсан цагт хүрэлцэн эрх 3-2. Шүүх, прокурор эрх бүхий албан тушаалтны шийдвэр хууль ёсны шаардлагыг биелүүлэх 3-3 зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд саад учруулахгүй байх 3-4. Оролцогчид нөлөөлөхгүй байх 4. Холбогдогчийн энэ зүйлийн 3 дахь хэсэгт заасан үүргээ биелүүлээгүй нь түүнд эрх хязгаарлах арга хэмжээ хэрэглэх, хариуцлага хүлээлгэх үндэслэл болно. Таны энэ өдрийн ажилд амжилт хүсье.